Улсын ерөнхийлөгчөөс 2023 оны 4-р сарын 14-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлт болон хамт дөрвөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн хилцэх асуудлыг улсын хурал 2023 оны 4-р сарын 20-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шийдвэрсэн билээ. Монгол Улсын Их Хурлын дарганы 2023 оны 99-102-р захирамжаар улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлт болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий улсын хурлын үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүн Дохтох Сүрэнгээр ахлуулж улсын хурлын гишүүн Адиа Сүрэн, Батчаргал, Исханбаатар, Гамболд, Дорчхонд, Цэмөгцэцэг, Цэмөнхөргөл, Эм Оюун Чимэг, Сандаг Очир, Тован Тэмүүлэн, Цогтгэрэд инх төвшин нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан болно. Байнгын хороо 2023 оны 6-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэгт заасны дагуу хуулийн төслийг зөвлөөрөөр хэлэлцлээ. Ажлын хэсэг Улсын Их Хурлын Ди парламентын мэн захим системд иргэдээ сэрвүүлсэн 52 санал. Ажлын хэсгийн гишүүн Улсын Хурлын гишүүн Адиа Сүрэн, Батчаргал, Дорчханд, Исханбаатар, Цэмөнхөцөг нараас сэрвүүлсэн 63 санал. Улсын хурал дахь ардчилсан намын бүлгээс сэрвүүлсэн саналууд мөн 2023 оны 6-р сарын 19-ний өдөр улс төрийн 30 намын төлөөлөлд оролцсон хуулийн төслийн хилцүүлгээс гарсан саналуудыг үндэслэн намын бүртгэлтэй холбоотой асуудлыг сонгуулийн төв байгуулгын ятлахаар байсныг улсын дээд шүүх бүрэн хариуцах, бүртгэлтэй холбоотой журмыг батлах, намын хатаг шинжилгээний асуудлыг сулруулах зорилгоор нам нь гишүүд нэмэгчтэй байхаар нам бүх шатны сонгуульд намаас нэр дэвшчиг сонгон шалгаруулах хороотой байх, намд болох төрийн сонгуульчлтыг 2% босгийг 1% болгож бууруулах, нягтлан бодох бүртгэлийн тухай хууль болон аудитын тухай хуультай нэр томьёог нийцүүлэх зэрэг зарчмын зөрөгтэй 61 найруулгын шинжтэй 2 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох тэмцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулах үед улсын хурлын гишүүн Жэ Батсуур, Эм Оюун Чимэг нар хуулийн төсөл болон зарчим зөрүүтэй саналын томьёолтой холбоотойлон асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо зарчим зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлцсэн бөгөөд олонхын санал авсан зарчим зөрүүтэй саналын томьёолол болон хуулийн төслийн анхны хэлцүүлгээ явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгээ явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж гээ та бүхэн сүсэе. Баярлалаа.